За 26-аас 30 оны үндсэн чиглэл буюу одоо Монгол улс 2 дахь 5 жилийнхээ төлөвлөлтийг ярьж байна л да. Уг нь зүй ёсороо эхний 5 жилийнхаа тэр хэрэгжилт үр дүн алдаа оноогоо уг нь дүгнчээд 2 дахь шин төлөвлөлтөд ярьдгүү нөтх өмнөх маань хайчуу гүйцэтгэл үр дүн маань хайчуу тэрийг хэлж ин чинь одоо ярьдаг наад захын нэгдийг бас байхгүй юу өмнөхдөө нэг дүгнэлт хийчээд дараагийн зүйлээ тэгээд жирийн энэ төлөвлөлтийн арга зүйг харахад 20-50 гээд 30 жилийн төлөвлөгөө 5 жилийн төлөвлөгөө 4 жилийн мөрийн хөтөлбөр 1 жилийн үйл ажиллагаа за явсаар байгаа төсөвдөр очдог яг үнэндээ энэ бүх зүйлүүд чинь бүгдээрээ хэлбэрийн тунхагийн шинжтэй болоод явсаар байгаа төсөв тэгээд үнэндээ тэр сая өчигдөр батлагдж байгаа төсөв батлагдж байгаа үйл явцаа одоо бүгдээрээ л мэдж байгаа шүү дээ. Юу н өмцөм энэ тэндээс нэмж хасаад ямар ч тэр цалин орлого нэмж байгаа энэ зүйлсүүд чинь бодлогын өөрчлөлт бүтцийн шинжилэл ямар ч зүйл тулгуурлаагүй зүгээр л амиа арга цагаал нэг төсөв баталсан болоод ингээ гарч байгаа шүү дээ. Юу н энэ алсын хараа мараа мөрийн хөтөлбөр яг үнэндээ энэ засгийн газар чинь уг нь шинээр байгуулагдж байгаа засгийн газар тэр мөрийн хөтөлбөрийн тэр гэдэг зүйлээ дахин нэг авч үзээд оновчлоод уг нь явмаар юм. Гэтэл өмнөх засгийн газрын хурдтай хөгжлийн төлөөх зориг гэжсэн 14 мега төсөл гэжсэн тэр мөрийн хөтөлбөр нь одоо хэвээрээ байгаа мó байхгүй байгаа мó бүү мэд. Тэрийг биелүүлэх гээд байгаа мó яг яах гээд байгаа. Тэгэхээр эндээс харахаар зүгээр зарчмын хувьд энэ төлөвлөлтийн арга зүй маань ер нь болж байгаа мó. Бид нар одоо ингээд та нар ч гэсэн өөрснөө хэлбэрдэж байгаа засгийн газруудаа зүгээр л одоо нэг батлуулсан болоод ингээд гарчээ юу н өмнөх гүйцэтгэл угаасаа энэ худлаа юм чинь энийг хинч барьдгүй юм чинь за яах втэ ингээ хэлбэрдээд гарчээ гэдэг нэг ийм л үйл явц л одоо болоод байгаа юм шиг харагдаад байна л да. Тэгэхээр ер нь зүгээр онл номынхаа үед одоо төвшөнд яагаад энэ бид нэр төлөвлөлтөн дээр ер нь ингэж хандаад явсаар байгаа төсөв болдог төсөв чинь өөрөө жилдээ 2 3 тодтогдог тэрийг дагаад тэр төсвийн хүрээний мэдээлэл төсвийн төсөөл олон зүйлүүд нь бараг тэрнээсээ олон өөрчлөгддөг. Энэ ер нь төлөвлөлтийн чадвар гэдэг юм биднэрт байхгүй байгаад байгаа юм уу? Аль эсвэл төлөвлөлтөөс тэр шинжлэх ухаанаас улс төр нь өмнөө гарчихлаараа ийм болоод зүгээр ихний ээлжинд энийндээ нэг дүгнэлт хийж баг энэнийхээ учрыг олохгүй бол ингэж элдв янзын 7 бичих цаас хэрэг гаргаж явахын хэрэг юу байгаа мó ер нь. Энийг барьдгүй, хэмжидгүй, ярдгүй, дүгнэдгүй. Тэгчээд зүгээр явсаар эцсийн дүндээ нэг уруу бодлого гэдэг шиг яг 1 жилийн алсын хараатай 1 жилийн үйл ажиллагааны төлөвлөгөө буюу төсөвдөр очиод бүх зүйлийг л эцэст. Тэгэхээр би одоо нэг нарийн ширийн гой сайхан зүйлүүдийн ярихаас өөр ер нь энэ төлөвлөлт яг одоо хэрэгтэй байгаа юм уу? Ингэж хэлбэрдгээ ингэж баахан цаас үрж ингэж юм хийдгээ зүгээр энэ яг энэ байдлаараа бол зүгээр болсон л дээр. Эн чи ямар ч нэг юм тунхагийн ач холбогдлын зэрэг нөө приоритет элдвэдэдийн юм гэдэг энэ зүйлүүд чинь одоо энд ерөөсөө алга. Баахан бүх зүйлийг гой болгоно гэж биччихдэг. Уг нь бүх зүйлийг эн чин аливаа нөөц чин цаг хугацаа мөнгө санхүү бүх зүйл чин хэмжээ хязгаартай байх л та. Тэгээ бүх зүйлийг гой болгоно гэж биччихээр чи яаж төлөвлөлт бас байхад яг анхаарах зүйл нь юу вэ? Засгийн газрын төвшөнд, улс орны төвшөнд салбар яамдуудын гол баг ядаж нэг зүйлийг бичсэн чи баг 20 яамтай газар 20 том бодлогын ард гарчих нь л дээ. Тэгэхээр бүх зүйлийг гой болгоно гэж биччихдэг. Эцсийн дүндээ та нар энэ төлөвлөлтөн дээр тэгээд ач холбогдол өгж байгаа хэмжиж байгаа, дамжиж байгаа, энийг дүгнэлт хийж байгаа. Өнгөрсөн 5 жилд нь яг юу болцсон? Энэ бүхэн чинь одоо үнэхээр яг ингэсэн дурвал энэ төлөвлөлтийг хийхгүй байсан л дээр л ийм л зүйл харагдаж байна. Сайн хариулах. За бэм. За бэм цогцох шүү. Бэм цогцоод. За цогтгол гишүүн бас маш чухал асуудал хөндөж байна. Өнгөрсөн 30 хэдэн жил бид нар үндсэндээ төлөвлөлтгөө явж ирсэн. 1990 он хүртэл бол 5 жилээр төлөвлөөд түүнийгээ биелүүлэх гээд бүгд зүтгэдэг улсаараа хичээдэг байсан. Гадаадын улс орнууд бас 5-10 жилээрээ 30 жилээрээ төлөвлөдөг ийм байдаг. Биднэрт ямар ч төлөвлөгөө байхгүй ялсан нам болгон өөрсдийнхөө дураараа мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэхэд дайрчдаг. Ерөнхий сайд хүн болгон би өөрийнхөө бодлого хэрэгжүүлнэ гэдэг өмнөхөө дандаа үгүйсгдэг ийм чөтгөрийн тойрогт орсон. Ингэж явж ирсэн. Энээс салах гэж одоо олон жил оролдож байгаа.
19 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийсэн Монгол улсын төрийн бодлого, хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэж үг оруулсан бид нэр. Ингэж үүн дээрээ тулгуурлаж хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг улсын их хурлаар баталсан. Тэгээ төлөвлөлт байхгүй болохоор хэмжиж чадахгүй бол хянаж чадахгүй бол удирдах чадахгүй. Тийм учраас төлөвлөлт байхгүй болохоор төлөвлөлтгүй тэгэл жилдээ ерөнхий сайд болгон өөрийн бодлого хэрэгжүүлдэг. Улсын их хурл төсөв батлахдаа тэгэл тухайн үед лоббидж байгаа л дуртай юм уу хин одоо овсгоотоо ахиу төсөв батлуулдаг ийм замбраага явж ирсэн. Энэ жишгийг халах гэж бид нар Монгол улсын бодлого, төрийн бодлоготой болёо. Төрийн бодлого төлөвлөлттэй байя. Энэ урт, дунд, богино хугацаанд харилцсан уялдаатай байя гэдэг үүднээс 30 жилийн урт хугацааны бодлого, 10 жилийн одоо 8 үндсэн зорилт хөтөлбөр, 5 жилийн үндсэн чиглэл, өвөн тулгуурласан 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, үүнийг хэрэгжүүлэх гэж жилийн төлөвлөгөөгөө биелүүлэхийн тулд одоо төсөв. Ийм одоо харилцсан уялдаатай байх юм хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай харилцсан уялдаатай төрийн бодлогын бичиг баримтад уялдаатай байхын асуудлаа хуульчилж өгсөн юм аа. Хуульчилж өгсөн. Одоо энийг ингээ хэрэгжүүлээд явмаар байгаа юм. Таны саяны одоо ярьж байгаа 21-с 25 оныхоо 5 жилийн одоо анхны төлөвлөгөө бид нэр хэрэгжүүлсэн, хэрэгжилтийн хянаад үзсэн. 95 шалгуур үзүүлэлттэй зорилтуудаа ингээд тавьсан зорилтыг хэмжиж үзэхэд 54% биелэлтэй байсан. Энийг бидний улсын их хурлаас танилцуулсан, хөргүүлсэн. Улсын их хурлд хөргүүлж танилцуулсан юм маань улсын их хурлаар бол хэлэлцээд улсын их хурлаас засгийн газарт энэ зөв байна, энэ буруу байна. Дараагийн 2-5 жилийн төлөвлөгөөндөө та нар энэ асуудлуудаа ингэж тусгаараа гэж чиглэх ёстой байсан боловч энэ процесс хийгдсэнгүй. Хуулийн дагуу Монгол Улсын засгийн газар хууль заасан хугацааныхаа хүрээнд дотор багтаагаад энэ дараагийн одоо 26-аас 30 он буюу 5 жилийн үндсэн чиглэл оруулж ирж байгаа. Энэ нэг шинэ яваад байгаа учраас хэрэгтэй ч юм шиг, хэрэггүй ч юм шиг тэгээ их хурлын гишүүд маань сайн ойлголт багтаа байгаа учраас энд ач холбогдол өгдөггүй. Үүнээсээ болоод зөв ч юм шиг, буруу ч юм шиг, шаардлагатай ч юм шиг, шаардлагагүй ч юм шиг ийм болчиход байгаа юм л та. Тийм болохоор одоо маш чухал бодлогын бичиг баримт шүү. Үүн дээр тулгуурлаж 28 оны улс төрийн намуудын сонгуулийн мөрөглөөр гарна. Энэ яриад байгаа төсөв төлөвлөгөө төлөлтөй холбоотой асуудал энэ учраас сая та нэг хариулах гэж. Танаа яамн дээр ч одоо бүх асуудлуудыг бацж явах хэрэгтэй шүү дээ. Учирс сая. За 21-с 24 оны хэрэгжилт хийсэн аудитын үнэлгээ 67% байсан. За манайх бол өөрсдөө үнэлгээ хийсэн. Энэ бол 52.8% гарсан. Тэгээ их хурл тайланг нь хөргүүлсэн. Энэ юунаас болдог байсан бэ гэхээр шалгуур үзүүлэлтүүд индикаторуудыг тавиагүй. Энэ qualitative ер нь бол юм чанарын арга хэрэглээд яваад ирсэн. Хэмжиж болохгүй. Тэгэхээр энэ удаагийн гол зорилт бол хэмжиж болдог байдлаар хийж байгаа юм л да. Тэгэхээр заавал нэг тийм тайланг нэг процессыг үнэлэхгүй гэсэн. Тэгэхээр бид бол эргэжэл огт процесс үнэлэхгүй. Жилийн төлөвлөгөөч зөвхөн үр дүн хэмжинэ. Тэгэхээр энэ 5 жилийн чиглэлж хийсэн салбарын үр дүн, үндэсний үр дүн, төсвийн ерөнхийлөн захирагчийн үр дүн 30 тэрбумаас дээш 200 хөтөлбөр гэж. Тэгэхээр хэмжиж болох бололцоотой болж байгаа учраас дахиж одоо нэг юм процесс үнэлэгдсэн тайлан тавиад бол байхгүй болно.